Өглөөний мэдээ үргэлжилж байна. Тэгэхээр бид насан туршийн боловс албан бус насан туршийн боловсролын төвийн дарга оюун цэцэг за мөн тус төвд суралцагч Жамин Осрын Эрдэнэ болд нартай ярилцахаар студид ураад байна. Та бүхэнд энэ өглөөний мэдээ үргэ. Өглөөний мэдээ үргэ. Тэгэхээр бид энэ сургалтын ач холбогдол бол ахмадуудад зориулсан цахим сургалт гэдгээр онцлогтой. Захмадууд цахим орчныг идэвхтэй хэрэглэх нь сэдвт одоо энэ сургалт бол өнгөрсөн 14 оны өмнө үндсэндээ нээлттэй хийгээд одоо сургалт бол яг үргэлж ид үргэлжлээ явж байна. Яг энэ хугацаанд бас одоо гарсан үр дүн бас юу байна? Ер нь сурагч одоо суралцагчдын идэвх нь хэр вэ? За насан туршидын сургалтын бас нэг онцлог байгаа. Энэ ахмад наснуудад боловсролын үйлчлэгээ хүргэж байна. За тэгэхэд ахмад насцуудаа өөрсдөө хэрэгцээгээ тодорхойлоод хүсэлт гаргаад ингээ ирсэн. Ингээд 4-р сарын 4-ны өдрөөс эхлэн манай байгууллага дээр ахмад насны 2 ээлжийн компьютерын одоо цахим хэрэглээний сургалт явагдаж байна. За тэгэхээр ахмадуудын нэг одоо бас онцлог байна. Тэд яг зорилгоо мэдэрдсэн. За тэгэхээр юуг сурах ёстой, хэзээ сурах ёстой гэдэг цаг хугацаагаа бас тодорхойлцсон ирсэн учраас сургалтын үйл ажиллагаа бол маш гахалтай үргэлжлээд явж байна. За тэгэхэд анх одоо ирсэн хүмүүсийнхаа сургалтын төвшингийн бас тодорхойлсон. А дийлэнх ахмадууд маань анх шатны сургалтанд суралцж байна. За тэгэд ерөөсөн компьютер асахаас эхлээл тий энэ үйл ажиллагааг эхэлж байна. Тэгэд манай байгууллага дээр бол одоо анхан дунд гүнзгий шатны сургалтанд өргөжлөөд одоо сурах цахиалгууд бас хэрцэнгүй яриад байгаа. За ер нь бол энэ одоо сургалтын ач холбогдлын яг юунд байна? Ер нь ахмадууд энэ цахим яг орчныг ер нь сонирхох нь ер нь хэр байх шиг байна. Ер нь одоо сонирхолтой. Ер нь бол одоо цахим мэдээлэлээ тий мэдээллийг одоо маш хурдан авах. За тэгээ мэдээлэл авснараа тэр өөртөө хэрэгцээ боломжтой одоо нөхцлүүдэд өөрөө оролцох хэрэгцээ байна. Жишээлбэл манай хаан уулд үүрэг дээр цахим одоо хороодод тий цахим мэдээллийн одоо портал сайт ажилладаг. Тэр мэдээллийг одоо яг өөртөөх байга байршлаас хол явахгүйгээр мэдээллүүдээ авах. А мөн одоо гэрт байгаа компьютер зөвхөн залуучууд ашиглах шүү дээ. Тэ ахмадууд өөрсдийнхөө цаг хугацаа тохируулад тэндээс одоо сонирхолтой мэдээллүүдээ авах ийм боломжууд бас нэгдсэн байна. За мөн одоо ач үрсээ харж байгаа ахмадууд мөн одоо цахимаар ирж байгаа тэдний одоо дүнгийн мэдээлэл, багштай холбоотой харилцааны одоо мэдээллүүд мөн одоо бусад одоо мэдээллүүдийг авч өөр ачтайгаа бас хөл нийлүүлэн алхаж яах гэж ойлгож байгаа шүү дээ. Эрдэнэ болдгоос асуух гэсэн. Та одоо яг аль шатных нь суралцагч вэ? За одоо ахмадууд бидний сая энэ хилээд ахмадтай холбооны тэргүүн баасан дараа төсөлтэй харгад бидний яг хүсэлтийг дэмжиж одоо манай хамгийн дүргийн албан бус насан туршийн сургалтын төв манай одоо манай хэсэг ахмадуудыг одоо ингэ сургалтанд хамруулж байна. Бид нар биднээс маш үр дүнтэй өгөөж та асуудал юм байна гэж ойлгож байгаа байхгүй. Бид чи одоо ингэ өндөр настан уу гэхээр нэг гэртэн хүүхдээ хараад хүүхдээ зөвөл гэрийн ажилтай тийм ээ. Тэгэхээр бид нар одоо цахим юм бас ингэ хол сургалтанд суугаад хайцгүй компьютертай хайцаад ингэж ихээр бид нар бас нэг мэдээлэлтэй ингээд өөрсдөө ингээд нөгөө Facebook янз бүрээр харьцах боломжтой болж байгаа. Тэгээд цаашаагаар явах юм гадаад тоотой өөрөөхтэйгээ харьцах. Тэгээд бусад мэдээлэл руугаар ингээд компьютерыг хүлээж авах юм. Юмд одоо бас маш зөвхөнтэй болж байгаа байхгүй. Одоо миний хувьд ихэд банк компьютер асаага сайшгүй байсан. Одоо ингээд 12 хоногч одоо ингээд ямар ч тодорхой хэмжээний мэдээлэл бичдэг, хүсэлт мэдээлэл гаргацдаг. Одоо бид нэг график дизайнер хаа нөгөө тийм хувьд арах тийм сургалтанд орсон бас бодох юм дий мэддэгтэй ойлгох мэдтэй байна л да. Одоо хувь хувьд нэг Facebook хаягтай, Twitter хаягтай болсон. Тий, одоо тэгээ бидээс тийс Twitter хаягтай болсон. Заавал тэр нэг Android юм мэдээлэл авахгүй мэдээлэлээр хайцаад ингээд авах юм бол бүгдж байгаа одоо ахмадуд их баяртай байна. Ер нь таны хувьд цаашлаад энэ сургалтанд хамрагдаад суух хүсэлттэй байна уу эсвэл одоо хүсэлттэй юм биш одоо анх шатны сургалтыг одоо ингэж дүүрэх гэж чинь 10 тоног гэсэн тодорхой хэмжээний мэдлэг авлаа. Цаашаа дунд гүнзгий шатны сургалт нь одоо бас ингэ ахнуудыг хамруулаад ингэ юм бол бид чинь бас ингэ заавал нэг ахнаас ингэ гэртээ хүүхд таадаа шаардлага байхгүй тийм ээ. Бид чинь бас гэртээ харж байгаа хүүхдэд харж байгаа хүмүүс өөж хаорондоо бас тодорхой хэмжээний компьютераар харьцаа мэдээ мэдээлэл авч гадраа очинд байгаа харьцдаг гадааж ирснээр харьцдаг болж чадчихвэл одоо бидэнд бас том юм болж байгаа ахын. Ахмадууд маань нөгөө байнгын одоо бид чинь хөшин гэсэн заавал нэг юм сурж явах ёстой, сурж явах ёстой гэдэг нь одоо ахмадууд мэдчих хэлсэн шүү дээ. Өмнө нь мэдээллийг та радио телевизээс авдаг байсан уу? Сонин. За энэ мэдээллийг бид нар сая телевизээр авдаг байлаа. Бас ингэ тодорхой хэмжээний ахмадуудаас хүмүүсээ сонсдог байлаа. Бидний хамгийн гол нь тодорхой хэмжээний манай ахмадын холбоонд мэдээлэл өгсөн хүмүүс одоо анчлаад ахмадын холбооны
тэргүй мас гэдэг хүн одоо ийм сургалт явуулт юм аа таавах хамрыг тоогоод а бид бол хаана хандхаа мэдэхгүй болсон байсан шүү дээ. Тэгээ одоо сайхан алдан бус насан туршийн сургалтын төвөд байдаг юм байна. Одоо энэ хамрыг та бидний одоо ингэ тодорхой хэмжээний дэ хамруудад ингэ сургалтад байж та явуулж байна. За за танаас дараагийн сургалт өөр хийж эхлэх гэж асуу. За 5-р сарын 1-ний өдөр манай байгууллага дээр 2-р ээлжийн сургалт эхлэн одоо сурлж байгаа ахмаднууд манаас өглөө өдрийн ээлжинд зохион байгуулагдаад тэгээ ажиллаж байна. Тэгээд ахмадууд сурлж байгааг нэг гол зорилго бол бид нэр ахмадуудыгаа бас урт удаан үр хөвгтийн хажууд урт удаан чанартай сайхан амьдрасаа гэж өрөөдөг шүү дээ. Тэгэхээр энэ ахмадууд маань гэртээ байж авах нэг онцлог тий. Аа тэгээд бичил ингээ хамт олонтой болоод сургалтын байгууллага дээр ирж гэнэ гэдэг бол тэр хүний бас цаашдаа одоо найз нөхдтэй болж мөн өөрийнхөө одоо ярьж хэлье гэсэн санаа бодлоо бусдаагаа хуваалцах тэгээд бусдаас суралцах юм боломжуудыг бас олгож байгаа бас онцлогтой байгаа. Тэгээд 5-р сарын 1-ээс хойшх одоо суралцах хүмүүс бас бүртгүүлээд одоо танхим манд дүүрсэн байна. Тийм. Одоо ойролцоогоор хичнээн хүн бүртгүүлсэн. Ер нь бол манай танхим бол 14 компьютертэй. Тэгээд одоо суралцах хүмүүсийн тоо бол нэг 20-30 хүрчээд байгаа. Тэгэл одоо ээлж зохион байгууллаа сургалтаа зохион байгуулна да. Сургалтын зарим хэсгээс та бас дурдвал одоо юу гэдэг хэрэглээний програм зааж байгаа юу? Бас одоо Facebook орчин, Twitter орчин ер нь хэрхэн ажиллах одоо анхны шатны юмнуудын заахаас гаднаас өөр ямар юмнууд зааж байна? Хэрэглээний програмууд зааж байна. Хэрэглээний програмууд зааж байна. Word, Excel програмууд тий. Түүнээс гадна гол нь нөгөө Facebook, Twitter хаягуудыг нээгээд гадаад орчинд байгаа гадна одоо амьдарч байгаа үр хөвгтдээ харьцах. За мөн одоо өөрсдийнхөө нөгөө хуучин зураг тий. Одоо түүх болсон энэ сайхан зургуудаа сэргээх. Мөн одоо ахмадууд юу хийж байгаа нөхөр ер нь бол дуртатглаа бичих. Бас хэрэгцээ сонирхол бас байд юм. Жишээлбэл Эрдэнэ олдгоо инженер хүн гэж байгаа. Тэгэхээр одоо залуу инженерүүдэд бас тухайн одоо инженерийн хамэрэгжлийн зөвлөгөө мэдээллийг гарын авлага материал болгоод өгөхөдч болохгүй гэх асуудал байхгүй. За манай байгууллага дээр бас 85 настай ахмад одоо багш суралцж байсан. Тэгээд тэр хүний хэрэгцээ танд одоо ямар хэрэгцээ шаардлага гарваа гэхээр нэгд одоо өглөөдөө гэртээ ингээд хүүхдүүдтэй ажилтаа явсан нь ганцаараа үлддэг. За тэгэхэд мэдээж ахмад насны ганцаардал гэдгээс одоо өөрийгөө бас чөлөөлөх. Дээрээс нь тэр ахмад тогшид одоо маш их одоо сургаал зөвлөмж тий байгаа. Тэгээд амьдралын түүх байгаа түүнийгээ бас дуртатгал бас болгон одоо өөр хүүхдтэй үлдэх зорилготой гэд. Тэр ахмад суралцагч болгон л ер нь нэг өөрийн гэсэн өмнө тавьсан зорилготой байгаа. Тэр зорилгыг биелүүлэхин төлөөл на байгууллагаас хамтран ажиллаж байна. Одоогийн байдлаар та Facebook, Twitter ч гэдэг юм уу хичнээн пост бичсэн бай. За одоо ямар ч юм биш нэг мэдээллийн юугаа яагаад хүсэж мэдээл одоо нэг график дээр орсон. Одоо бид Facebook-ийн нөт одоо ингэ заалгаар эхэлнэ. А ерөнхийдөө бол ингэ нэгэд эхэлсэн байгаа. Энийг яаж ажиллуулах, яаж нээх, одоо ингэ сайн хүмүүс яаж харьцах. А сайн одоо бид ингэ мэдээлэл бичсэнээс ингэ үйлчлэл хаваа дүүд болсон төрчлөгөөсөө ингэ бол нөгөө Facebook хаягаараа тавиад тийм ээ. Бас ингээд төрчлө солилцох мэдээлэл хам залуу үеиндээ бас ингэж том сургаал сургамж үлдээх янз бүрийн мөхтөд бид маш хэрэгтэй болж байгаа байхгүй. Тэгэхээр комплекс сургалт биднес бас том өргөжтэй ажиллаулж байгаа юм л даа. Бас нэг бичиг бичил хамт олонтой болсон гэж нэг хайлтлал харилцаад явах боломжтой гэж хэлсэн. Тодорхой хэмжээний ахмад бас суглаа тий. Яг зовлонгоо ярилцаад би үүнд юм зааж байгаа туршлагаас суралцсан. За зарим шидтэй юугаа үлдээх юугаа бичих үү. Захим орчноор дамжуулж бас залуучуудтай өөрсдийн зөвлөгөө хүргэх бас зорилготой. Бас нэг болон бүгдж байгаа байхгүй. За альбан бус насан туршийн боловсруулалтын ерөн цаашдын ажил яаж өрнөх вэ? Цаашд одоо яг энэ чиглэлээр ямар ажлуудыг төлөвлөсөн бэ? За одоо суралцж байгаа ахмадуудаа зөвхөн одоо нэг 20 хоног суралцаад төгсөхгүй манай байгууллага чинь нөгөө насан туршийн боловсруулалтын байгууллага гэдэг утгаараа бусад одоо сурвалтын үйлчлэгийн ахмадуудаа хамруулах боломжтой. Жишээлбэл манай дээр бас ойдл эсвэрийн сурвалт явагддаг. Гэр бүл, ёс суртахуун, гоо зүүн мэдрэмж, эрүүл одоо аж төрөх ёс зүй, эколог, санхүүгийн боловсруулалтанд ингээд сурвалтууд явагддаг. За мөн одоо 6000 гаруй номтой бидаж боловсруулалт дэвшүүлэх танхим ажиллаж байна. Тэр одоо танхимд маань үн төлбөргүй үйлчлэгнүүд одоо явагддаг. Тэгэхээр энэ ахмадууд маань өөрсдөө одоо хүссэн одоо үйлчлэгээ цаашид үргэлжлүүлээд насан туршдаа л суралцах боломж манай байгууллагад байна да. Аль ч насны хүн очиж аль ч насны хүн очдог. Тэгээд зөвхөн одоо мэрэгжлийн боловсролын юм уу эсвэл компьютер сурвалтанд суухдаа тухайн хорооныхоо одоо тодорхойлттой өөрсдөө иргэнийхээ үнэлгээтэй хүрч ирэхэд л одоо суралцах эрхэн нээгдээд явдаг. Тэгээд бүх сурвалт маань үн төлбөргүй явдаг учраас суралцах боломжууд бол бүх насны хүнд байна. За
За та бүхэнд баярлалаа. Та бүхэн та бүхний цаашдын ажилд амжилт төсөө. За одоо таны цаашдын одоо цахим орчны амжилт төсөө. За хангуул дүүргийн засаг даргын хамгийн газрын дэргэдэх албан бус насан туршийн боловсруулалтын төвийн дарга оюун цэцэг замун суралцагч Эрдэнэ Олд нартай студиуд шууд ярилцлаа. За өглөөний мэдээ үргэлжлүүлж байна.